Турах хэрэгтэй гэдэг. За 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 за. Ойлгочлаа, ойлгочлаа. Манай хоо. Ай ай. За. What time is the play? 5 p.m. Oh no. It's okay, you see me around. Not this. It's quiet. Did you? No, no, I think I'll leave them. Yeah, you mean that's what they No, no, no. I'm sitting there for cooking purposes. In that corner? Yeah, here. Oh yeah, I'm sitting in that corner. Okay. Би тэгвэл хаан сухо энэ ч очхо. Та өөртөө дандаа хол гэж харан хол суй цаг бий гэнэ. За. Одоо гэдэг бол нэн нэн try. Гэхдээ их бодод хөлтэй байхгүй бол нөгөө хөдлөд нааша цааша болгоод тэг болохоочдаг байхгүй. Заримдаа нүдний шилээ мартчихна их юм болно. Их юм болно. За, миний хүүхдүүдээр сонир шахах юу байна? Ээж юм бол. Өнөөдөр нөгөө бачсан нэг яаж тийм бисэн. Sorry. Өөртөө өчтөр нэг бач стандарт. Нөгөө тэгсэн үү? Яа. Ноо. Аа, юуний cover city. Бол дээ боо. Нин тест. Оо. Нөгөө тэрэг юм юм бач шиг бичих таяа. Энд нэг хүн зүгээр шүү дээ. Нэг маггүй юм болж байна. Яа. That's such a like, low-level intelligence comment, Bishka. Calling somebody chef on your beat. Chef, listen. Timo. Bishka, you? She's not listening, Bishka. Oh, yeah. No. Bishka, you're not listening, Bishka. Bishka, you're not listening, Bishka. So, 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 so. Хатагт ирэх биш аа гэдэг бол тас. Ивэл машина засаа. Ачир ачир яг шиг тэр байгаа. Эй, you look like Bradley Cooper man.